Тэгээ гурван дуу зохиосон. Тэгээ Есүст итгэсэн. Тийм учраас одоо би Есүсийн хайрыг дуулдаг болсон байна. Амен. Тэгээ Есүст зориулсан олон олон дуунууд 30 40-од дуу зохиосон. Тэгээд эхний 10 дуугаараа тэгээ магтаалын CD-г гаргасан. Тэгээ ээждээ зориулж зохиосон дуу хүн болгон ээжтэй Есүст итгэдэг хүмүүс ээжээс төрдөг гэстэй бас тийм. Тэгэхээр бас магтаалын дууныхаа ард ээждээ хайртай хүн бүр зориулав гэдэг ингээ энэ ээжийн тухай дууг оруулж өгсөн юм аа. Амен. Ялангуяа одоо энэ байгаа олон хүмүүс бас ээжээсээ хол байгаа эхийгээ санаж байгаа. Тэгээд эх үржсийн тэр хагас цал тий. Энэ бүх зүйл хэзээ нэгэн цагт бид ээжтэйгээ уулзах болно. Тэгээ намрын онгор салхи чи намайг төлөөж ээжид минь очоод Тэнгэрийн хүүгийн мэндийг хүргээд эхийн сэтгэлийг тэврэлгээрэй гэж энд дуулсан байгаа юм аа. Тэгээ намрын хонгор салхиар дамжуулан тэр эхдээ алс хол байгаа эхдээ зориулж тэр өрн сайн явж байгаа шүү гэдэг мэндийг хүргэх тийм утгатай юм. Амен. Амен. За тэгээд та бүхний ээжүүд жаргалтай байх болтугай сургаалт төгс номон дээр чамайг төрүүлсэн тэр эмэгтэй жаргалтай байх болтугай гэсэн. Тэгээ ээждээ захиа бичээрэй за юу. Ээждээ мессеж ээжтэй ярьж ээж рүүгээ ивээл ерөөл явуулж байгаарай ах эгч бид нар минь. За CD-н дээр бол нэлээд сайн дуулсан байгаа. Өчигдөр би залбирч байхдаа хоолой минь суучихсан. Тэгээ чадах чинь нэг явуулж байлаа. За. Усны шувуу ангинан гунигнан урин дулаан нутагтаа буцахад учрал толисон миний сэтгэлд ухаант ээж минь үгүйлэгдэнэ. Заяа тайвнангийн эрхээр хагацсан ч золгох мөч заавал бүрэлдэнэ. Зол баяр гэсэн учралыг зочилж өгнө хайрт ээж минь. Санан дурсах сэтгэл минь биедээ сэвшин үлээх урсгал хөлөглөн эх нутгийн минь талаар ирчлээ. Ачит ээжид минь хүрээж заяа тавилангийн ихээр хагацсан золгох мөч заавал бүрэлдэнэ. Зол баяр гэсэн учралыг зочилж өгнө хайрт ээж минь. Эрдэнэ болсон энэрэлт ээжээ энхэн очлонд хүн дурснаа эхийн сэтгэлээр та ч хүүгээ санана. Ээж минь сэтгэлээ хүү зовоо намрын хонгор салхи минь чи намайг төлөөж ээж минь очоо Энхрийн хүүгийн мэндийг хүргэе эхийн сэтгэлийг тэний. Заяа тавилангийн ихээр хагацсан золгох мөч заавал бүрэлдэнэ. Зол баяр гэсэн учралыг зочилж хайрт ээж минь. Сэтгэл хоногших учрал. За тэгээд нэг гитар барьсан юм чинь сүүлд нь эзний төлөө гэсэн дуугаар дуусгаа. Ялангуяа Одгоо пастор сая тэртэй харьцгаая гэсэн. Тэгээ би Матай 28 18-аас 20-ыг би хүмүүс хамтдаа чуулган хамтдаа илгээлтийн чуулган хийгээд бүх улс үндэстэн рүү явъя гэж Бурхан Матай 28 18-аас 20-оор нь Бурханд хариулан ингэж дуулж байгаа тийм дуулал маягаар ингэж олон жилийн өмнө 10 гаруй жилийн өмнө зохиосон дуу байна. Тэгээ 15 6 жил болж байна. Тэгээд би өнөөдөр анх удаа та нарт дуулж өгөх гэж шүү за юу. Тэгээд та Матай 28 18-аас 20 мэдэн дээр Есүс хэлсэн байгаа яв. Тэгээ бүх үндэстнийг дагалдагч болго. Тэнгэр ба газар дээрх бүх эрх мэдэл надад өгөгдсөн гэж. Иймээс яв бүх үндэстнийг дагалдагч болгон Эцэг Хүү Ариун Сүнсний нэрээр тэдэнд баптизм хүртээж миний заасан тушаасан болгоныг сахин биелүүлэхийг тэдэнд заагтун гэж хэлсэн. Тийм учраас энэ дууг бид нар итгэгч хүний хувьд, түүний дагалдагч хүний хувьд бид нар хүлээн авч хариулж байгаа тийм дуу байгаа. Энэ нь болохоор Тэнгэр ба газар дээрх бүх эрх мэдэл таных. Тиймээс бид таны агуу захирамжийн дагуу бүх улс үндэстэнд явж очиод тэднийг дагалдагч болгоод Эцэг Хүү Ариун Сүнсний нэрээр усан баталгаа хийж таны заасан тушаасан болгоныг сахин биелүүлэхийг бид нар тэдэнд зааж сурган явцгаая, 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 явцгаая гэж байгаа. Амен. Тэгээ та нар сураарай. Дагаад дуулаарай бас. Тэнгэр ба газар дээрх, Тэнгэр ба газар дээрх эрх мэдэл таных. Тиймээс бид таны агуу захирамжийн дагуу бүх үндэстэнд явж очиод тэднийг дагалдагч болгоод Эцэг Хүү Ариун Сүнсний нэр дээр усан баталгаа хийж таны заасан тушаасан бүхнийг сахин биелүүлэхийг бид нарт зааж сурган явцгаая. Явцгаая, явцгаая, явцгаая. Одоо бүгд хамтдаа босоод яг одоо хамтдаа надтай хамт дуулцгаая. Бүгдээрээ эзэн агуу захирамжийг хүлээн зөвшөөрөн хамтдаа тунхаглан дуулцгаая. За надтай хамт намайг дагаад хэлээрэй. Тэнгэр ба газар дээрх эрх мэдэл таных. Тиймээс таны агуу захирамжийн дагуу бүх үндэстэнд явж очиод тэднийг дагалдагч болгоод Эцэг Хүү Ариун Сүнсний нэр дээр усан баталгаа хийж таны заасан тушаасан бүхнийг сахин биелүүлэхийг бид нарт зааж сурган явцгаая. Хамтдаа явцгаая. Явцгаая, явцгаая, явцгаая. Халелуя! Явцгаая бүгдээрээ. Тэр хүмүүсээ явцгаая..